За тэгээд ер нь бол ёс зүйн улсын хурлын ёс зүй тийм байнга тэгийн дэд хороо ийм одоо троллуудын үгээр те ингээд троллуудын хүсэлтээр хуралдаад ажил ингээд те хурал зохион байгуулалт явж байгаа. Үнэхээр эмэнэлтэй би та нарт бүр маш цөөхөн хитгэн одоо баримтуудыг үзүүлье заяа. За жишээлбэл энд за улсын хурлын гишүүн Наран Туяад холбогдох ёс зүйн зөрчлийн талаар гомдол гаргах тухай гэж байна. За иргэн дэ өнөр жаргал би Монгол улсын их хурлын гишүүн энэ хүнд ингэж гомдлоо гэснээр доор нь хүндэтгсэн иргэн очир баяр. Энэ одоо яг ямар учиртай үг вэ? Энэ хэний гомдол юм? Энэ одоо нэг хүн өргөдөл гаргасныг нь өөр хүн бичээд явуулсан юм уу? Тэгээд хараа ингэж байгаа байхгүй. Иргэн өнөр жаргал би ийм зүйлд одоо ингээд гомдол гаргаж байна. Тэгээ шаардлагатай тохиолдолд тухайн үйлдэлтэй холбоотой нотлох баримтыг гаргаж өгөхөд бэлэн байна. Хүндэтгсэн иргэн очир баяр. Энэ одоо өнөр жаргал юм уу? Очир баяр юм уу? Энэ зүгээр ийм хараад троллын юмар ингэж бүхэл бүтэн ёс зүйн дэгийн хороо ингэж хуралдаад идэх нь яг ямар вэ? За тэгээд хараа маш олон давхцал байгаа. За улсын хурлын за дахиад энд хараа энэ өнөр жаргал гэжсэн шүү дээ. Энэ өнөр жаргал гэжсэн дээ өнөр жаргал. Тэгсэн чинь энд дахиад хараа дахиад улсын өнөр жаргал миний бие улсын хурлын гишүүн Наран Туяагийн удаа дараагийн сошиал доромжлол зохисгүй үйлдэлүүдэд гомдож байна ингээд явуулсан маа. Гэтэл яг энтэй ижилхэн бас яг ижилхэн заа үг усгийн алдаагүй энд байж байна. За энэ удаад өнөр жаргал ясан бол Иргэн Батбаяр би Наран Туяагийн одоо удаа дараагийн зохисгүй үйлдэл үг үйлдэлүүдэд гомдож байна. Гэ яг ижилхэн. Тэгээ одоо энэ ч одоо тролл үстэй. Энэ чинь тролл байхгүй юу? Тролл гэдэг чинь энийг хэлээд байгаа шүү дээ ерөөсөө. Тэ? Нэг хүн хэд хувлаад хүний өмнөөс юу ч хийж болдог. За тэгээ ингээд та бүхэн энийг хараарай. Юу та хэдийн бүр юунд юу аж чадахгүй нэ. За энэ одоо өргөлийг харчаарай. За энэ жишээлбэл юу байна? Өр хангаан аймгаас ирсэн гинэ. За эхлэлийг харуулад төгсгөлийн уншаад өгчээ заяа. Улсын хурлын гишүүн Наран Туяа нараа нь ёс зүйн алдаа гаргаж иргэдийг удаа дараа сошиал орчинд доромжилдог. Их сурвалжгүй мэдээлэл түгээж иргэд олон нийтийг талцуулдаг. Тэ бусдыг бэлгийн чиг хандлагаар ялгуурлан гадуурхаж байгаа тул улсын хурлын ёс зүйн дэд хороонд гомдол гаргаж байна. За төгсгөлийн уншаад өгье. За ингээд ийм учраас та бүхэн одоо энэ хариуг бичгээр авнаа уламжилж өгнө үү. Яг энэ бичиг үү штэ тэ. Өр хангаагаас нэг. За сонгон хайрхан дүүргээс нэг. Энэ бүр яг ижилхэн бүр үг үсгийн одоо зүрэг харж байна уу? Гэт хараа уламжилж өгнө гэж төсчихж байгаа. За тэгсэн чинь дахиад энэ хараа дахиад саран цэцэг гэдэг энэ юуны Баянбол дүргийн иргэн гэдэг яг ижилхэн. Яг ижилхэн ингэж гарч ирж. За дахиад гараад ирж байгаа. Би бүр өчигдөр дутуу харсан байлаа. Энэ болохоор Мөнх хот гэдэг иргэн Цөмөн хайрхан дүүрэг гэдэг. Яг ижилхэн. Энэ одоо энэ ёс зүйн дэгийн хорооч ирсэн юунуудаа одоо ингээд юу хүсэлт гомдлуудаа гомд саналуудаа категорчлоод бүр хэдэн хувийн тим одоо юутай одоо ийм одоо категорчлалтай одоо ийм асуудлаар ирүүлсэн байна гэд сегментлээд гаргаад ирсэн байгаа мөртлөө энд өөрөө хэдэн хувийн давхцалтай хэдэн яг ижилхэн үг үсгийн те одоо товчлол таслал цэг нь хүртэл яг ижилхэн байгаа талаар анализ хийгээг байгаа нь дэндүү харамсалтай байгаа байхгүй нэгдүгээрт хоёрдугаарт өнөөдөр энэ юун дээр бол хүмүүс нь ирэг байна. За тэгээ хоёрдугаарт ийм байгаа даа. Энэ бол одоо энэ олон баахан юмнууд нь зүгээр л троллуудын одоо яг албан мэйл хаягаас одоо бичсэн ийм юмнууд байгаа. Тэгээ хараа ийм имийг өргөдөл гэж авч болдго юм уу? Өөрөөр хэлбэл комментор, сошиалын комментоос ямар ч ялгарах юмгүй зүйлээр одоо хүн харахад нэг 48 нэг л олон одоо тий гомлоор одоо намайг айлах гэдэг юм яах гэдэг. Би бүр үнэхээр гайхаад байна. Энэ ёс зүйн дэгийн байнгын хороо хэний их ашигын төлөө ямар даалгавраар ямар захиалгаар ажиллаад байгаа юм бэ гэдэгт би бүр өөрөө ихлээр бүр гайхчлаа. За тий хардаа одоо хүнийг одоо ингэж одоо ийм одоо баахан юм одоо зүгээр наад аваагаа зайлвал наад аваа чинь таалагдахгүй байна. Наад гахаагаа зайлвал ийм юмнуудыг өргөдөл гомдол гэж хүлээж авч болдгийм үү? Зөрчил гаргасан гэж юм. Бодохгүй байгаа. Яагаад ёс зүйн зөрчил гаргасан? Би та нарт ёс зүйн зөрчил гэж юу вэ гэдгийг би уншаад өгье та нарт. За яа. Хамтдаа бүгдээрээ харцгаа. Би бас энэ баахан олон бичиг саасан дээр ажилласан болохоор ингээд. Йоо. За яж. За ингээд хамтдаа уншснаа хэдүүлээ. За. Одоо ерөөсөө юмыг ойлгож
ухаах байгаа хүмүүстэй л яг л одоо бүр заасан юмар нь. За улсын хурлын гишүүний ёс зүйн хэм хэмжээ гинэ. За 2-1-р зүйл дээр улсын хурлын гишүүн ард түмнийхээ бүрэн эрхийн ард түмнийхээ элчийн хувьд бүрэн эрхийнхээ хугацаанд дараах ёс зүйн хэм хэмжээг сахин мөрднө гэсэн ба. 2-1 дээр нийт иргэн улсын ашиг сонирхлыг эрхэмлэнэ гэсэн ба. Одоо эрхэмлээгүй юм байна уу? За ингээд хоёрдугаарт 2-1-2-т төрч ёс түүх соёлынхаа уламжлалыг хүндэтгэнэ гэсэн ба. Энийг зөрчсөн юм байна. 2-1-3 дээр үндсэн хууль ёсыг дээдлэн сахиж биелүүлнэ гэсэн ба. Энийг одоо зөрчсөн ямар асуудал юм? 2-1-4 авилга ашиг сонирхлын зөрчлөөс ангид байх гэсэн ба. Энийг зөрчсөн надад ямар асуудал юм? 2-1-5 за энэ бол бие авч явах шудраг байдлаараа үлгэр дуурайл үзүүлэх гэсэн ба. За яг би бие авч явах байдлаар одоо тэгвэл үнэхээр би гадаг боломжтой эсвэл үнэхээр бодитоор иргэнтэй те иргэний үг хэлээр доромжлон гутаасан мөрөөрөө явж байгаа эсвэл надад зүй ясны одоо шаардлага тавьсан иргэн тэгж хандсан юм байгаа юм байхгүй шүү дээ. За тэгээд улсын хурлын гишүүний одоо ёс зүйн хэм хэмжээ сахин мөрдөхөөс гадна дараах ёс зүйн шаардлагыг биелүүлэх үүрэгтэй гэдээ гараад ирсэн. Энэ бол үүрэг. За 2-2-1 дээр гишүүний бүрэн эрхээ хэрэгжүүлэхдээ баримтлах ёс зүйн шаардлага 2-2-2 дээр ашиг сонирхлын зөрчилтэй холбоотой ёс зүйн шаардлага 2-2-3 төсөв зарцуулалт санхүүтэй холбоотой ёс зүйн шаардлага 2-2-4 дээр хөрөнгө орлогын мэдүүлэгтэй холбоотой ёс зүйн шаардлага 2-2-5 дээр албан томилолттой холбоотой ёс зүйн шаардлага 2-2-6 дээр шагнал биелэг дурсгал хүлээж авахтай холбоотой ёс зүйн шаардлага 2-2-7 дээр улсын хурлын сонгуулийн сурчлагын үеэр баримтлах ёс зүйн шаардлага гэдэг ийм юмнууд байгаа. Тэр би одоо энэ улсын хурлын гишүүний ажлыг тийм ээ одоо албан тушаалыг ургуулan ашиглаад авилга ашиг сонирхлын одоо асуудалд холбогдоод тий төрийн тендер шахаа одоо энэ иргэдэд одоо очих хэрэгтэй байсан боломжийг хулгайлаад тий булаагаад эсвэл одоо хамгийн наад зах нь гэхэд одоо өөрөө болон өөрийн одоо холбоо хамаарлын хүмүүс наад зах нь боловсролын зээлийн сангаар сураад явсан хөөцөлдсөн ч тийм асуудал байхгүй шүү дээ. Тэгэхээр энэ бол иргэд биш байхгүй. Би бол троллууд гэж хэлнэ. За тэгээд шилэн дарааны зүгээс бол уран үргэлжлэл агуулгах авсан гэдэг зүйлийг яриад байна. Тэр чинь одоо усан ихээр хэмжлэгээ хийсэн гэдэг байна. за гурван үргэлжлэл нь болохоор зэрэг ингэж байгаа маа. Энэ нөгөө инхмагийнх нь юуг олоод гаргаад ирээ за. За би та бүхэнд тананаад юунууд чинь. За жарын тэр за наач яах вэ? За эндээс байгаа эндээс байгаа. За жишээлбэл үндэслэж байгаа одоо нэг үргэлжлийнх нь одоо гол юм нь болохоор инхрийн үрс төрийн бас байгууллагын хаачуудаа энэ олон байх юмуд байна. Инхрийн үрсийн төрийн бас байгууллагын юу байгаад байгаа байхгүй юу? За тэгсэн чи тэр хүн юунд гомдсон бэ гэсэн чи маш хүчтэй. Намайг тэр хүн төрийг их мөнгө биш гэсэн. Тэ 30 сая бол миний хувьд их мөнгө биш гэсэн гэж одоо баярхсан, ихэрхсэн. За тэгээд нэг талцуулан одоо бутрахсан. Гаж буруу үйлдэлийг сурталчилсан гэж ингэж явж байгаа байхгүй. Гаж буруу үйлдэл гэдэг чи одоо яг юу юм? Хүний гэрт те хулгай орсон байдлыг хүн ингээд яг л тэгээ тухайн үед мэдээч одоо бухимдчил таарна хинч баяртай байхгүй шүү дээ. Тэгээд ийм асуудал болсон байна гэж хэлсэн. За тэрнээсээ би бас өөрөө маш зөв юм хийж гэж дахин бодож байгаа. Магадгүй би тэр үйлдэлээрээ хулгайчийг ядчил миний одоо тийм эд хөрөнгийг зарах, борлуулах, ламбарданд тавих тийм энэ үйлдэлүүдээс тасан зогсооч чадсан байгаа. Тэр том одоо онцгой юмнуудыг чинь хааж одоо аваач өгсөн хүмүүстэй өө нөө наар гişүний юу биш үү гэд ингээ мэдчихэж штэ. Энд чинь миний юу ч одоо бас зарим нэгэн мэдээллийн сувагт яг ижилхэн одоо төгдөг ийм одоо аккаунт байгаа штэ. Тэгэхээр зэрэг би нэг талаар би өөрийгөө хамгаалсан. Хоёр талаар надад үг үзэл бодлоо илэрхийлэх эрх байгаа. Нийт иргэд гişүүд нийт иргэдийн одоо тэг адилаар олгогдсон нийт одоо Монгол улсын хүн бүрт би ч одоо бас Монгол улсын иргэн мөн бидтэй хэдийгээр улсын хурлын гишүүн болсон ч гэсэн. За түр байж гараа би энэ дээр ярих юм. 48 үргэлжлэлээр та 48-ийг давхцсан гэж яриад байгаа юм уу? Хэрлэн дараа ярихтаа 3 үргэлжлэл давхцсан үлдсэн 45 нь өөр байдлаар ирсэн гэдэг байхгүй юу? Та энийг тодорхойлж байна. За би сая харууллаа штэ. Давхцсан байгаа энэ хідэн одоо юунуудыг нь харууллаа штэ. Үгүй ээ 4 байна. Нэг яг ижил урттай аймаг 4 байна. За тэгээд 2 давтамжтай яг ижлэгийн юмнууд бид өмнө сая үзүүллээ штэ. За байж. За тэгээд энэ иргэн хиний инхмагийн төрийн бас байгууллагын иргэний юун дээр нь болохоор ерөөсөө ингэж хүүхэд залуучуудын хүмүүжил төлөвшил гэр бүлийн боловсрал за тэгээд төрийн цензургүй байдлыг алдагдуулах гэдэг.
Энэ хүүхэд залуучуудын одоо асуудалд миний одоо гэрээсээ одоо энэ лайв хийх. За энэ гэр бүлийн энэ одоо ямар нэгэн бүрэн бүтэн байдлын асуудалд миний тэр гэрээсээ лайв хийх ямар одоо учир холбогдолтой. 12 настай хүүхэд маань үзээд юу яалаа гэдэг. 12 настай хүүхдийнхаа юу үзхийг эцэг их хязгаарлах хэрэгтэй юм шүү. Эцэг их одоо зохицуулах хэрэгтэй үстэй. Яагаад эцэг их өөрсдийнхөө одоо хүүхдийнхаа өмнө хүлээсэн хамгийн анхдагч асран хамгаалах энэ ямар мэдээлэл авахын ийм зүйлүүдийг хянаж хариуцаж чадахгүй байгаа хүмүүс яахаараа энэ буруу булгаатай зүйлүүдэд одоо ингэ над руу буруу гэж хийдэг юм. Би гайхаад барьсан хууль хэрэг батлагдах юм бол ёсны зөрчил гаргасан гишүүний хоёр байдлаар эргүүлэн татгаараа та энэ хуулийн төслийг дэмжих үү? Наад хуулийн төсөл дээр чи ер нь бол маш дэлгэрэнгүй ажиллах хэрэгтэй маань ажлын хэсэг байгуулах хэрэгтэй маань гэсэн ийм шийдвэрт бол гарцсан байгаа хүрж байгаа даргын дөрөвдөн дэх зүйлээс. Тэгэхээр ер нь бол яг нэр агуулгын хувьд бол ингээ маш зөв. Би өөрөө ч гэсэн тийм хуулийг өргөн барьсан байгаа. Засгийн газрын гишүүдэд өргөн одоо өгсөн байгаа шүү дээ. Тэгэхээр зэрэг хариу нь ирээгүй байж байна. Тэгээд яг ижилхэн гэхдээ дотор нь бас нэлээд наривчлан задлаад одоо үзэх юм бол одоо эрэг болон сөрөг үр дагавартай хэд хэдэн асуудлууд байна гэдгийг бол улсын хурлын гишүүдээс хэлж байгаа. Тэгээ миний хувьд ч гэсэн энэ гурван одоо манай намын дарга Батбаатар болон би ингээд ерөнхийлөгчийн гурван хууль дээр анализ хийгээд тэгээд ингээд амжихгүй явж байна л да. Тоолууд гэж ингэж тороолтон байрны төгөөр тарийг ингэж гомдол гарах хин ашигтай. Харин хин ашигтай байж болох бодцгоё л да. Энэ одоо хинээс ч айдгүй дуу хоолойгоо илэрхийлдэг хинээс ч айж имээдгүй хиндэж ямар ч барьцаагүй нэг улсын хурлын гишүүн байх нь хинт хаалтай байна. Би жишээлбэл хэнийг одоо хэдийн одоо эрх ашигт халтай хүн байж болох уу? Тэдгээр хүмүүсийн захиалга бас байж болно шүү дээ. Би хардах хэрэг байгаа. Хинч байж болно. Ер нь гэхдээ одоо жишээлбэл зарим нэг нь одоо ил цагаан л одоо гарч ирээл торолддог шүү дээ. Тэгэхээр зэрэг энэ маш том одоо Монголын баялагийг одоо хувь завшиж байгаа. Монголын баялагийг одоо хувьдаа хэдхэн хүмүүс одоо завшиж байгаа байлыг бүдэрэг мэдж байгаа. Тэр хүмүүс ч гэсэн би маш тод одоо шүүмжилдэг нөхцөл байдлыг үнээр нь хэлдэг. Тийм учраас тэр хүмүүсийн ч гэсэн бас ашиг сонирхол хөндөгдсөн байхыг бас үгүйсэх аргагүй гэж